Чи үзсэн үү? Үзээгүй. Үзсэн байгаа юм уу? Үзээ, үзүүлгээ үзсэн. Би очсон билүү? Үгүй. Тэрийг үзмээр байна. Энийг одоо үздэг юм аа. 15 жил. Одоо Өмүүлж авах болох. Ээж нь бол хоолоо хийж байгаа л. Манай. Гоё гоё. За 10 настай хүн юм чи. Юу хадад авдаг. Зураг авахад. Тэрийг анхаараа. Зураг авахад. Гоморнаас энэ зогс. Энэ зогс. Эмээг энэ зогс. Би энэ зогссон шүү дээ. Энэ зогс. Аа зогс. Ямар юм шиг. Юу уншив? Би дуртай юм уншсан шүү. Юу ярьж мажаа. Аа нөгөө эднийг нэг аймаар нэг сурдаж хөөгөөд. Зөндөө залуу байгаа биз дээ. Баан зэмбэг. Тэрийг ярьлаа. Зөндөө зодуулж ирсэн. Голын зах дээр тоглолцоор ирэхгүй. Өдөр чигээ голын зах дээр. Мориор хөрж байгаа. Мор унаад хувьдаа оргоор давхицхан гутлантай хайчхаад шатан зүг зүг рүүгээ гүйтгаач байсан. Орлоо. Бараг яа гэж. гэж. Ширээл. Намайг авчиад үр тэрэгнээс сураад авчиад хүлээ авчин тийм ээ. Уйчхан. Уйчхан. Ээж. Энд эдгээр хулгай авч очиад тас нөө сумын тартаа. Төвшин Баатар чинь хайх юм байхгүй ч гэж сур мөрөтөнд зүгээр тас авах гэж хайчихаар тэгэл зугтаачихна. Тэгдэг байсан. Олон сум асуусан. Зөндөө нуугдаа. Бэлэд ахын охин тэгдэг гэсэн чи. Ээш аавгаар ирэхээр сур тогын очи, сур тогын очи. Цаатал зааж өгсөн юм шиг байгаа. Тэ. Аймаар аавын зоддог гэсэн аймаар юу бол. Тэр. Жоохон болтойгоор гэдэг. Энэ бүр анх Оба оба наашаа минь үү? Анх удаа гарсан юм аа. Тэр. Тэгсэн чинь та заашраачаал авч чинь уста нэрэ авч өгнө гэсэн чинь маргааш нь айлд очих болсон чинь зураг аваа юу яахгүй шүү. Тэгэл ах юм шиг. Ааштай юм л өөр айлд бол яг очие гэдэг юм чи тий. Баатрахын гурван зураг авах гэж юм явж байна. Аа? Хэн? Бос бичлэг Дөрөв жил. Доод гомбо улаана гомбо доод. Аа. Дотор хэд тогшоо гараад ирсэн. Хооч болсон гэдэг чинь. Чихэр мэхэр өгсөн. Гомбо байхгүй. Нааш гомбо найрамгал яаж. Түрүү чихэр мэхэр өгсөн. Гомбо байхгүй. Нааш гомбо найрамгал яаж. Тэн нэмэрийнхэд тэн нэмэрийнхэд тэг эмийг Энд чи суугаач. Эмээ өмсүүлээ. Эмээ өмсөй. Тэг эмийг Тий. Аа. Яг наа. Төрсөн өдөр тэмдэглээ ядраа юу? Зурагт тэрний харчихаар гэж салан байхгүй. Юу хань баг ирсэн. Энэ Баатрахын тийм ирсэн юм. Улаана тэнд очсон. Улаана миний ард талд байгаа юм. Улаана нааш. Тэр бичлэгд багтана шүү дээ. За чи ихэд шүлгээ уншчих. Тэгээд шууд гарчихна. Би шүлгээ уншиж чадаа. Ингээл гарна шүү дээ. Тэнд очиж шүлгээ уншиж. Эмээтэй уншаад Эмээтэй очих. Эмээтэй уншиж. Тэгээд хадгалж шээ. Тэр шүлгээ байж. Бараа ээ. Тэр өдрийн бүр Амьд хурал болж олон шүүмжлэл гарлаа. Хэрэм баавгайг шүүмжилж хэдэн үг хэлдэг. Уг хүн хорон зуусан нүүдгүй хайраг байгаа. Цамлгар мадан давир самар түгэвлэл залгуулдаг. Задгуулаад яваар уншаа. За дахиад Задгуулаад яваар уншаа. За дахиад За За тэгээд. За. Ус модыг хайргүй гэж өгч. Гоё. Чи доошоо энэ аваад. Тэгэл болчих. Чи яа зүгээр шүлэг уншаа. Уншлаар уншаач. Гоё унш. Сайхан авчи. Наадах чи. Сайхан. Нэгзэн байлаа. Нөгөө нэг бороо орохоор нэг уншдаг юм чи юу лээ. За унш та. 민맥세외 දි스킨자라 승진배 천보 군보 진비야 독등나라 염처 성화가 간증해 조순종수와 조순자이 소아 소한세 배가 조순초 처자 조순초 빈두라 조순초 랑마라 조순초 산자라 조순초 철라 조순초 빈두라 조순초 랑마라 조순초 санжаала зурсанчоо чоолоо зурсанчоо биндүүлаа зурсанчоо эрүүл усан чоо гэдэг чинь та нар омолч явж байхад хулга мэсний үзүүрээс зайлуулж идэх хамгийн хэрэг юм чинь тэр шүү гэж манай Вантхай нэг сайн лам хүн байсан, тэгж захиж байсан юм даа. Вантхай тэгж захидаг байсан. Вантхай ер нь хэд төрсөн, хэдэн нас хүрсэн бэ гэнэ? Вантхай ер нь хэдэн настай л Цаалаа нар мэр. Вантхай чинь 81-тэй 81-тэй таалал төгссөн. Намар л 81. болсон тий. Намар чи өвөл байдаг. Өвөл дуусаа. Дуусаа тийм ээ. Өвөлжөө дуусгах байх юм шиг. Өвөлжийн дуусаа идэв. Одоо яаж юм мэтлэгдээд байгаа юм. Тэгээд Бантхай гэдэг чинь нэг голд өвөлж зусдаг байсан айл юм. Энэ Төвшинбаатарын одоо аав хаа штэ. Аа зөв. Бантхай эхнээс нь яа л да. Аав ээж. Манай хамгийн том нь байхгүй тийм ээ. Бантхай хүний төрөл олохгүй. Дээшээ гарчихна. Та нар дээрээс чи харж явна гэж хэлж байсан Бантхай. Тэгээд тэгэхгүй юу? Манай энэ бэл газар бичээ тавиар надад айл надад хэлнэ л дээ. Цаадах чи хэлэхдээ зэрэг барьж идчих гээд унана гэж Баатарын аав хэлж байсан. Тэгээд Бантхайгаа яргаатын ороо юм уу, цохионы ороо юм уу, өргөөтийн ороо юм уу, өндөр уулын ороо дээр их цагаан ороо юм уу, тэр ороо дээр тавьж байгаарай гэж тэр захиж байсан. Дэмий балай юм донгосч яхах хэзээ хэнийг тэгж хярдаа тавьж ирсэн. Зөнцгийн зүгээр гэж бас урдаас нь ингээд загнаад өгнө шүү дээ. Тэгэхээр дуугарахгүй болчихно зайлуу тийм байсан. Тэгж байсан. Тэгээд Эхнээс нь тэгээ би хүний төрөл болохгүй дээрээс чинь та нарыг харж явна гэж хэлсэн. Тэгээд тэр хий юм байл шүү дээ. Энэ энэшийн хамгийн том банди нас барчаагүй юу? А тий. Тий. Тэр юм гэлээ. Тэгээд очсон. Тэгэхээр чи юу лээ төвсөр мөтөр зүг очлоо. Мандалд байхгүй. Ах энэ тэр бүгд ирсэн биш. Мандалд байхгүй. Давхад тэнд. Тий. Тэгээ хэд За за шүлээ. Гоё юм шиг гунаа тэгээд Улаана яасан маяг сууц. Тэгвэл хийж байгаа. Одоо өөрөө хэлээ ингэж хэлээ маа. За. Айн хурал болж Түрүүнийхээс ааваа. Үгүй яа. Хэлээ. За. За. Тэгээ айн хурал болж олон 55 мухар дээр лам хэрэм баавгай цуглчихгүй юу? Мандлаас хүртэл. Тэгээ би ирээд мэдээ битгий төрөөс явган гарч алхаад хоёлаа. Гоё биш ч тэр. Тэгээ ирч гар би юу яаж Уут болтол гүзээлдэг баавгай алхалгүй балартай хаасан ирээд биеэл аваад очихгүй юу? Оо тэр чинь нөгөө янз бүрийн ном уншаад чи их буянтай өмнө хэлээд би ном уншуулах гэж байдаг юм а гэж тэр лам хэрэм модны орой Тэгээд тэгэхээр нь би тэгэхгүй надад тэгж захидаг байсан да өндөр уул ороод гэж тавиарай манай бэл газар тавиарай тэгж хэлдэг байсан. Би урдаас нь аашил загнаад хэзээ хэнийг тэг яриа ороод дээр тавьж ирсэн юм дээр загнадаг байсан би. Миний хэлэх зөв байсан уу буруу байсан уу мэдэхгүй байсан. Аа тэг өөрийнх нь заа төгснөр тавьчихсан тэрээс бэл газар тавьчихгүй яах яах вэ? Лам хэлж За баярлалаа. Та зүгээр шулган уншиж байгаа байхгүй залхуу. Аялаад. Муухай байсан юм аюу харагдаж. Эрдэнэ санаж байна уу ээж? Аа? Эрдэнэ санаж байна уу? Эрдэнэ үү? Санахгүй яах юм уу? Шүнжүүдлээ шулганаа л үргэлж яриад за явж үзээрэй гэж надад хөөвдөөл тэгээд явдаг хүн байгаа манайд очихоор. Эрдэнэ ээж уг их яриа шүү тий. Тэрсэн өдөр нэг уйл бэлэг авсан тий. Тий. Баярлалаа. Ажлын газар бэлэг өгсөлж идэг. Баярлалаа гэж уйлаад байсан ээж. Үсгийг авах уу? Тий. Тийм. Тэгээд газар цугаараа ийцхэд тэгээд хоол ундаа мундаа юу болцоогоод архи мар бууцгаагаад тэгээд тэрч яваад үсгийг авахар жилэг гоё ирээн цамцтай ноосон цамцаар бэлэг өгсөн чи уйлж байгаа. За баярлалаа би гэж хэлж амьтан хөхөөсөн шүү дээ. Яа намайг нэг очсон чинь цагаас жааш тий анх манайх очиж байсан. Өвөл авах. Авар авсан юм. Нөгөө нэг зураг авахад оёна. Амрагч хэн гэдэг лээ? Аамаа ээж ногоо мөнгө өгчлөө улаан мөнгө авах гэж орж 14 авчихсан. Би цагаан сараар. Тий. Ээж залуудаа нэг авахгүй. Бүжинд орсон гэсэн тий ээж тэрийг яа да. Юу лээ сонгол бид чинь. Авахгүй. Бүжинд орсон гэсэн тий ээж тэрийг яа да. Юу лээ сонгол бид чинь. Гараад тэнээд явчихна хашаа тойроод явчихна тэгээд цэцэрлэг дээр очиж би гуйж алдчих гээд би хөөцөлдөөд явна штэ эднийг ажилдаа явчихна. Тэгээд цэцэрлэг дээр очиж гуйж тэгээд цэцэрлэгтээ явчих гэжээс. Тэгээд гуйсан зураг үедээ энд одоо хажуу зураг Бичгийн хоёр байсан юм байх. Намайг яаж яхад хөлсөөсөө дараа. Тэгээ Эрдэнэтэй Эрдэнэтэй хоёр юм шиг тий. Сүүлс гомбо гэж ороо. Тий. Дараа бусад байнга очиж авдаг. Заримдаа оюунгэл очиж авдаг. Оюунгэл заримдаа оюунгэл очиж авдаг. Оюунгэл энэ доороос яваад очдог гэсэн тий. Бас нэг очисон чинь намайг авах гэж ирсэн юм байх даа гээд гараад ирсэн чинь аав бас муухай харагдаж байна гинэ. Тий. Намайг авах гэж ирсэн байх даа гээд гараа явсан чинь багасаа багш юм аваад. Тэрийг та ингэ явж Мичгээл гэж хайрсан гэсэн. Аа Мичгээл гэж хайрсан гэсэн. Мичээ чи миний ангид байсан юм чи. Мичээ санаа. Чи эндээс гараад нэг рүү орсон нэг Тэгэхээр чи танаа гэж явсан чиндээ чил явж исэн. Чиндээ чинь за явъя дэмэ ганц дүүдээ ганц чихэр олж авчирч өгье тэр цагт яг чихэр янз бүрийн. Тэгээ за тэгээд би тэр өглөө хөлөж өгч Тэгээ мичээ явчих мичээ надад дуу зааж өгнө. Багш нь зааж өгч юм уу яаж исэн өөбөлхэн шөөбөлхэн гачуулхан өөбөлхэн шөөбөлхэн гэх дандаа тэгээд явах. Тэгээ нөгөө чинь тий. Тэгээ өнөөдөр энэ дуу сунаад байж байгаарай. Тэгээ за тэгээд би тэр өглөө хөлөж өгч орой очинд авах гал. Тэгээд хувцаслаж авчхаад нөгөө дуугаа сурсан уу гэх. Инээ мартчихжээ гэж би тэр. Гэхдээ зөв за манай дагаа дуулаж яваарай. Өөбөлхэн шөөбөлхэн гачуулхан өөбөлхэн шөөбөлхэн гачуулхан гэх. Тэгээд яваад байлаа хоёлаа тэгж ирдэг байсан. Ээж тэр хуруугаар нь зааж өгсөн гэсэн юу лээ? Нармаа ухдаг уруу юу гэсэн чинь. Бөөр сардаг хуруу, бөөр гаргадаг хуруу, цацал өргөдөг хуруу, нанжид өргөдөг хуруу, нармаа ухдаг хуруу гэж чигчүүр тэгж ирсэн. Тэгээд зааж өгдөг. Мичгээ нэг хөргөгчин дээр гараа сууцсан. Намайг орж ирсэн чинь хөргөгчин дээр гараа сууцсан. Тэгсэн чинь авраа агч гэж. Яахаа авахгүй манай хоёр бэр хүмүүжилсэн. Ийм л хүмүүжилтэй манай хүүхд. Тэгээд аж нөгөө хөргөгчин дээр гараа суучихсан. Чимтэйг үл чайрн яагааг бах тийм ээ. Чимтэйг яг чи хөдөө байсан баха тийм ээ. Цэцэрлэгтээ одоо хөдөө байсан. Байсан шүү дээ. Цэцэрлэг дээр очивол за миний хүн өнөөдөр ямар хоол идэх вэ? Ер нь энд цэцэрлэгт байсан. Энд байсан. Хоол идэв гэж асуусан. Ичгээ чимдээ чинь чуртан өвлийнхээ амьстай Яг нэг юу гэж авч ирсэн гэдэг нь шүлгээ уншиж чадаагүй гэдэг чи юу лээ? Тэгээд юу яа? Ямар хоол идэх миний хөрс хоол идэв тэгээд нохойн хоол идэв. Тэгээд шар удаан нохойн хоол. Удаан нохойн хоол. Тэгээ миний хүн а хоёр хумсынхын чимээ талхан зарим жижигэн жижигэн элсэн чихэр тэгээд өгчээ. Тэгж л айлыг нохойн хоол идээгүй гэсэн тэгж яв. Яг нэг шүлэг уншиж чадаагүй нэг уйлж орж ирсэн гэсэн. Тэгсэн чинь шүлэг унших бол яваад л аав нь явлаа очиж яах гэж тэгсэн чинь удсан ч ороод ирлээ аав нь. Цусаа идмээрээс болдгоор шараа болж ирлээ мó цус өмсөж чадахгүй бол яах гэж шүлэг өмснө гэсэн чинь яага миний. Эмээ, би өнөөдөр шүлгээ чи уншиж угаасаа чадсангүй гэж хайрлаа. Яг шүлэг унших гэсэн чи заамсгаа гэж хэлээд би тэгээд уйлаа. Хойно байсан байхгүй. Тий. Тэгж яах хойно байсан. Тэгээд тэгж Улаан анагаа ерөөсөө байхгүй маа. Байхгүй гэнэ. Ерөөсөө анагаа. Яриулаарай гэсэн гэлээ чамаа. Юм уу ярьж өгөөч. Зурагтны дуу. Юу гэдэг гэлээ? Энэ нь архин хийж хийгээд Өгсөн яасан гэлээ. Аяг хийгээд өгсөн чинь. Яасан гэ. Эмээ тэгж гин үү? Тэгээ яаж бариулаарай гэсэн гэлээ чамаа. Сайн бариулж өгөөрэй. Хоол хийсэн чинь махгүй хоол хийлээ гэж байсан. Тэ? Тий. Тэр үе чи ямар хоол идсэн? Хоол хийсэн чинь махгүй хоол хийлээ гэж байсан. Тэ? Тий. Тэр үе чи ямар хоол идсэн? Дан гурил төмс хоёр. Би хатуу мах хийсэн байгаа. Мах арайхан хөшиглөөрэй миний хоёр хүн гэж хэлсэн байхгүй юу би? Тэр мах хийсэн шүү дээ. Тэр махтай байсан. Хоёулын нэг чинь. Тэгээ нэг хатуу махыг тусгаад нь бүү хийж үзсэн. Зоосоод хатуу махын нэг нь гурил төмс хоёрыг биелээд тэгээ юу яасан. Тэгээд дараа нь архи хийж өгсөн чинь. Тэгээ архи хийж өгсөн чинь юу гэсэн гэлээ? Чи хоёр хийж өгсөн. Хоёр уусан гэлээ. Аа? Хоёр уусан байгаа тий. Архи. Хоёр өрөг архи уугаа үсттэй өчигдөр орой унтсан. Аа, мичгээ улаанаа загнаад нэгийг уусан. Маргааш гэж айлсан. Маргааш яа гэсэн? Тэдис дүүрээд болохтой зэрэг дүүрээд байхдаа зэрэг эмээд энэ архины шохороо байна гэж яхаа хийгээд ирсэн чинь нэг жижиг өрөг барь дүүргээгүй хийж явчихсан. Сүүлд нь эмээ нь хоолныхаа дорнод жижигхэн балгаац байсан чинь нэг жижигэндээ хийж тусааж авчиж чад. Маргааш юугаа ууж идэх гэв гэж ааш. Тэгээ яваад байгаа байхгүй. Хоёрыг хийж өгсөн. Хоёрыг хийж өгсөн юм. Жижигхэн өрөг хийж өгсөн шүү дээ. Байх. Хоолоо яасан юм бэ? Хоолны дараа нэг 100 татчихад сайхан нойр хүрж гинүү? Нойр хүрж гинүү сайхан? Нам. Оо, шөнө унтахгүй болохтой зэрэг нэг татчихад тий чинь бай. Харалт юудаач гэсэн. Тэр энэ хоёрыг авч байгаа юм уу? Бамбараа их муу Тэр энэ хоёрыг зүгээр шүтлэгнаа. Хуурж байгаа байж л бид нар их. Харин тийм удаан. Тэгээ зүгээр шулган шүү. Дэлбэрдээд шууд л нам уншиж байгаа юм шиг уншиж шүү дээ. Дараа гоё уншихгүй. Гар мараа хөдөлгөөдөхгүй юм шиг. Тий. Жүжиглээд уншдаг муу. Наа чи юу юм бэ? Манай мичгээ чи халуун хүн байгаа манай. Энэ чиндээ юу? Мичгээ. Би Юу яагаад манай яг хэн наа машин дээр аав нь ороо манайд хоёулан байж байсан авах гэж ирээд хоол унд идчихэл тэгэл яв. Тэгэл гараад яваад хийж гинэ аав нь. Йох аав нь согтчээд аягаа их ууцаад ээжээс айгаад Жүжиглээд уншдаг муу. Наа чи юу гарч гэндээ. Тэгээ согтуу хүн болоод ингээд гуйвал ингэ. Тэгсэн чинь мичгээ тэгж юм. За. Энэ дээр очиод сэргийлэх дуудаж ирье би. Энэ чинь нэг алдарт дэслэгч явж чадахгүй байна гэхэд дуудаад аваад ирье гэх. Тэгсэн чинь мичгээ хиндэн тэгжээ хиндэн тэгжээ чи чиг тэхэл байхдаа чи ой чи чиг тэхэл гэж байгаа шүү дээ. Чи чиг тэхэл байхдаа чи Байнд хороод байсан ба. Энд байж байнд байсан. Энд байсан. Чааш шишиж явахгүй. Орж ирээд орон дээр тасаг дээр гараад унц ээж нь тэгдэг. Энэ яач яв гэдэг. Яалгийн наадах чи архи цусалдсан байхгүй юу гэж бичгээд тэгж альж. Тэгээд яхаа хийж байгаа аав яг архи мархи уудгүй юм би чи энийгээд босч хийж гин. Тэгээд хоол ээжийн хоол идчихсэн гэ хоолч гэдэг тэгсэн гээд яг бичгээд хийдэ тэгсэн. Чи ч тех байхтай гээд уулаа аав гэж чигээд гэсэн. Бас өгчхэр гэж айсан байна л дээ тэр чинь. Тэр Морил би сайн унжсан бах уу морийг тийм ээ? Хэн? Та? Би юу? Морийг би сайн унжсан. Нөгөө бор мор хамгийн сүүлд яасан бэ? Бор морыг Жороворыг аа жороворыг чи хэн авлаа байж. Даваацархаа аваагүй юм уу? Үгүй ээ. Даваацархаа биш биш. Жороо мор нааг цэгд байхгүй байхгүй болсон баг. Нэг улаан мори байж манайд. Нэг юуны бараа харахгүй хишүүрхэд угаасаа эдний аавыг унвал зүгээр бусд хүнийг унвал дандаа хишүүрхэж гулгиж хаяад нөгөөдөг. Баатар аавын гутлын дөрөө хийчихсэн бид давхиж ирж. Тэгээд тэгсээр байгаад унахцгаач манайх өөрснөө л унацгаана. Тэгээ нэгдэлт өгсөн үлдээд нөгөөдөг чи. Тэгэхээр нэг үг садах гэж нэг ашигланд оруулах гэж өгөөд барьж авч хүчирдэггүй. Тэгсэн хэний нэмлээд яваад майлах сөлөөрөөд яаваар хуусан чи яавных нь нөгөө юуг нь хаг өшгөж хаяад. Яндангийн үү? Тий, яндангийн хаг өшгөж хаяад тэгээд тэр чигмээр маргааш нь хөөгөөд тэгээ бүр хөдөртийн хоолоо оруулаад тэгээ зайлвал бахардаагаад алж авсан гэсэн шүү дээ. Бид хөөж тэр морь их сайхан морь байсан юм аа. Нэг сайхан таван алаг үнээтэй манайх чинь. Дандаа алаг манай үнээ. Манай ёстой садан байсан та тийм ээ. Та нар өвөлжин дээрээс шувуу яагаад яаж хөөгдсөн бэ? Бас Улаан шувуугаар бас ойгоо тоглодог байж байсан. Улаан шувуугаар тоглоод юун дээрээс хөлөөр нь хонь хашчаад хонь дотор ороо явчихна. Тийм шүү дээ. Энэ томчууд нь хашаагаа хөлчөөд гараа явчихна яг хонь хашчин. Бид нар төмсөрхөө төмөр очин Баатар бид хэд нам чинь яг тэрсхэн. Энэ хоёр хоёроор шингээ ажил очихсоор нэг нь нөмөр нэг нь гараа. Улаан шувуу. Бааваа үгний хар муур гэдэг яа. Ядуугийн төмөр хоёр хийсэн гэсэн чи ууцсан уу? Төмөр хоёр чи ирээл яваад байгаа шүү дээ. Ирээл яваад байгаа шүү дээ. Улаан шувуу. Мах заагаад байгаа юм шиг. Шувуу. Жижиг шувуу. Наа чи суу. Тэр нөгөө авгай хүүхэд нь энд ирсэн билээ шүү дээ. Байж байгаарай. Хүүхэд нь манай ангид явдаг шүү дээ. Манайшаа. Хүүхэд нь манай ангид явдаг шүү дээ. Тамхины цаас гэнэ үү? Аа би энэ оронд байгаа юм. Яг миний хараад хэлсэн. Аа би дүү. Хөрөвчтэй байна. Улаан шувуу сайн тоглож байгаа лээ. Тэр хэний хүүхдтэй Яаж тоглох юм бэ? Цуг явж гин гэсэн мөлий хар Хэн гэлээ? Хэн гэлээ? Оо сая Яа, ачаа Тэр нь ч гэсэн бас юу яаж байгаа юм чи. Би бас улаан шувуу яаж тоглох юм? Тэднийхээ термо оронд байдаг гэсэн. Муутай бол байж. Энэ төмөр хоёр Дуу нь гарч ирэх үү? Авгаа. Аваад идэж юм. Шижид ирсэн угаасаа төмөр хоёр чинь энэ айл болж байгаа юм байна шүү дээ. Хэний хүүхдийн төмөр? Жалбаа. Жалбаа хай. Оо ирч чам. Манай ангид явж шүү. Хэний Ямар юм болсон. Э цай хийхгүй. Ачаахан зайсан ачаахан л За нэлээхэн цай. Аль Нэг хүүхэд. цай байна уу? Аа тийм. Аа мөрөлгөө ар хөлтөө цуг яваад байгаа юм байна. Мах нь 8. Мэдээ шилэн чи байна. Халуусаа тэнд байна уу чи? Байна уу? Аа тэгвэл цаанаас хийгээд. Энэ жаахан цай байна. Би сая уусан бас. За. Чи зүгээр яагаад ууч. Чи харж байгаа тэр эмээгээ ажиллаж сууж байгаа. Тийм. Эмээ загна шүү. Эмээ та намайг сур одоо сурдаж чадах уу? Та хэд цагаан сараар очиад маргааш нь. Одоо та хоёр хайж гэж очихгүй шүү. Ааш дээрмээ чи очихгүй шүү. Дахиад тэр ааш дээрмээ очихгүй шүү. Байсан тийм манай. Тэгээ ааш дээрмээ нэг юм гэж явуулсан чи тэр эмээ юм гэсэн нэг 7 хоног сайн өмссөн. Салахгүй. Салахгүй. Ааш дээрмээ өгсөн юм өмсөд цэцэрлэгтээ явуулсан. Санаж байна буугаад нэг юб хийж гисэн шүү дээ та. Байгаа шүү дээ одоо хүртэл. Манай тэр юбгаа хийж өгсөн байсан. Торгоо орой орой дээр орой дээр хөх торгоо. Юбгаа. Тэгээд ингээд шулуухан. Тэгээд багтахгүй болчих. Одоо багтаа. Сонирхол нь буурсан. Тэр Ямар хөвгтэй бэ? Аа. Хар хар байж. Айгу энэ өгч яваасан юм аа тий. Нараа тэр яг ээж нь суугаад та. Аа яг тий. Тэгээ ярьдаа. Ярьдаа. Одоо юу ярьдаг? Одоо юу ч Ээж аль. Үнсэлээ та гэж тий үнсэл. Ээж аль үнсүүлье. Хар улархан уу чи. За одоо тэгээ ааруул хаа. За сүүлд өгөөрэй сүүлд өгөөрэй. Сүүлд аав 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 аав. Нараа чи. Нараа чи аав аав аавыг аав. Ээж ааруул авъя. Хаана Гарах сүүлж байгаа. Гогон хоёрыг энэ дээр тавьсан. Энэ ааруу би чи Энэ харц баяг нийцтэй. Ийм ээ. Явсан чинь ээж. Аа. Наас гомбоо хоёрын ааруул. Тэр хоёр зөв ингээд аяган дотор ингээд тавиад шүү дээ. За цаана суу даа. Аа тий нарийн шин тэнд суу даа. Ээжид хэн чихэр өгөө вэ? На бичээний чи хэн өгсөн сая? Нэг танихгүй хүүхэн авчирч өгсөн шүү. Таа хэлж байгаа. Аа. Та нарын найз л гэсэн шүү дээ. Тэр чинь Төгсрөнгийн хамгийн сайн найз нь байхгүй юу? Тэгээд явчихсан уу? Яваагүй байна. Хаа байна? Тэр Тэнд байна. Уудан байна. зогсоод байна нэг Юм үзэл. Мэ. Алээ. Та надад чихэр өгчөө тэр хүүхэд чихэр өгөхгүй байлаа шүү дээ. Өө өгөөгүй гэж шүү дээ ээж. Хэн? Тэр нөгөө Төгсрөнгийн сайн найз хүүхэн. Тийм за. Аа. Энэ хоёр ойр найз л байгаа юм. Улаанаа бэгш юм уу? Улаан бэгш юм уу жиг? Юу? Улаан чихэр өгсөн юм ээж. Үгүй яах юм? Бичлэгэн дээр орооч. Аа. Та өөр. Юу бичлэгэн дээр орсон чи. Эхний бол Аа яг одоо чи яг Иймэрхүү юм сайхан. Өөрөөс нь чихээд гомбоо хоёр хоёулаа өөрөөс нь чихээд нэг юм харуулчмаар. Тань дээгүүр авч ирсэн юм. Нааш хараач. Өөрөөс нь чихээ хайчаад тэг юм авах. Таван хүүхэдтэй шүү дээ ээж. За наадад нэг нэг чихэр өгөх ээж. Тэр таван чи нааш тэгээд таван тав тав болох гэдэг шүү дээ. Таван хүүхэдтэй. Одоо охин. Тийш одоо тийш Тийш суу тийш. За чихэр ав бумаараа. Эми чихэр өгч. Амин чихэр өгч чинь. Тэр үүдэн Төгсрөнгийн хамгийн сайн найз нь бас зогсоо. Ааруул юу өгсөн гэж. Өөр өөр. Дахиад нэг байна. Дахиад нэг байна. Төгсөө айгүй олон найз. За бомбараа нэг чихэр өгч. Нэгийг л өгөхгүй. За тэр хүүхэн Тэр хүүхэнд гинэ хараад байна. Ааруул байсан юм ааруул. Яг энэ чи Аа энэ дээр байж шүү дээ. Наа тэр чихрээ хүүхэд. Ээжээ манай хүүхэн хамгийн сайн найз. Тэр жилээч ээж. За баярлалаа. Нана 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 хөдөө Ээж дууслаа шүү. Харин зоосоо чихэр өг ээж. Зоосоо чихэр өг. Гомбо чи зоосыг урд нь хөөрхөн зогсоод нэг гуйд зогсдог шүү дээ. Наас нь яах вэ? Наас нь чи мэдрэмжлүү. Үгүй л байж тээ одоо яагаад байгаа ялгаад байгаа юм уу? Эмч юм эмч. Ялгаад байгаа юм уу яагаад байгаа юм? Зоос эмээ өгье гэж. Зоос. Нэг ингэж барьж ярьж байгаа юм. Аа баярлалаа. Хоёр зоосоод өгөөч. Томато сууж байгаа байхгүй. Томато сууж Аа явж. Тэгэхээр энэ улаан тэр үсэг гараад их юм бичлэгийн дунд. Тийч гард юм. Аа арилж. Одоо бичиж байна уу? Бичиж байна. Инээ гэж. Олон ингээд бичлэг мислэг чинь одоо. Бичлэг Түүндээ бас байна. Энэ зай нуучих гээд тэгээд ингээд бичлэг хийгээд за ингээд Сэн бараа ширтээд сайхан гэж бодсон байгаа. Үлээж байгаа салгин байгаа юм шиг инээлгүй сайхан санагдсан. Тэр зүрхэн дотор бас би хоёрын Тэр болоо. Ганц нэг шүлэг Галта хэрэм баавгайг шүүмжилж хэдэн үг хэллээ. Өөхөн хариу цуусан өөдгүй хайр баавгай чиглэхэр модонд авирч самар түгээсээ залхуурдаг хуш модыг хайргүй хуг алга гэж унагаадаг. Унасан хуусын самрыг уут болтол үзээлдэг. Баавгай их залхуу валагтай хар сүү хийж ёрын ховдог амьтан ёстой хүн сурталтан хэрмийн үг зөв зөв гэж хэдэн гүрвээс дэмжв. Баавгай их залхуу гэж гарс түүнийг батлав. Маргааш өглөө нь баавгай маш хууртай болов гэнэ шүүмжлэх хэрмээр шилэн мод очлоо. Хэрэм модны оройд хээр мөсөв гэнэ. Баавгай хэрмийг загнаж бэхэн ингэж хэлэв. Бага биетэй амьтан чи баавгай намайг шүүмжлэхэд ямар зовлон чирдгийг яруудад үзүүлье. Олон хүүхдийн хэрэм чи ай модноос зайл одоо зайлахгүй гэвэл урт гэрийн чинь нураана даа. Баавгайг харааж байхад барс дүйсээр ирээд баавгай тааяагаад бяхан урлав. Онгирч байсан баавгай омогшоор шолжийгаад хэрэмтэй зүгээр л дагуулсан байхгүй юу. Хи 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 гэжээ. Гурван, таван наадаж байна. Цэцэн төлийн мөсөн дээр Бөмбөг хаяарай. Цэцэн төлийн мөсөн дээр бөмбөг хаяарай. Цэцэн төлийн мөсөн дээр бөмбөг хаяарай. Чимгээ юу хийсэн бэ? Халуун зэрийн анзаа Халуун зэрийн анзаа тоглон наадаж байна. Намайг ямарсан он бол. Хангай элхэн дээр Бөмбөг хаяарай. Цагаан Наад чинь явахгүй юм шиг. Бөмбөг хаяарай. Тоглоом наадам дуртай хаа хамгийн жаахан баганаас минь том болоход ямарч гээсэн хүүхэд байх сайхан даа гэж. Эднээс хаарч ирсэн шүү дээ. Бид нар май шүү. Яаж ха өгч Орно. Аа, доор нэг. Доор нэг. Өмнө нь сайн юм алаа хийсэн юм. Болох нь уу? За. Нэг шар гарахыг болдго юм да. Нэг тар тийм үү? Энэ урт уу? Энэ өндөр үү? Нэг жижиг наадаас нэг жижигхэн нэг байдаг шүү дээ. Тэр л. Гараад байна гэж байгаа шүү дээ. Одоо юу? Эмээ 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 гэдээ өрхийн татвардгаа хашгирдаг байсан юм дээ. Чарлаа. Тэгээ юу унтаа. Өвөө мамайг гэж яа муухай муухай. Ямар одоо юу болоод айлт юу айлт хараад шүү дээ. Эмээгээ том тагнаад байсан чи яасан? Аха. Эмээ нэг худлаа байсан чи. Ба эмээ эмээ рүү очи эмээ рүү очиж эмээ өөдөөд байна гэж хэлж байгаа юм. Цөгтнөө би нэг авирганы болж байсан. Нөгөөх нь булаад Өчигдөр тий өчигдөр ороод хоёр зах явцаас Тэгсэн чи эмээ уйлаад байна. Тэгээд авирганы дээд талын газрыг хууж авчиад эмээдээ өгсөн байна. Арга юм тийм. Гараад ирсэн чинь Манай маш сайн ойлгож байгаа юм даа. Боожрыг нь харуулах юм уу? Нөгөө наад чинь унтаагүй байсан бол жоохон яах вэ? Ёстой харин тий. Өчигдөр Өчгөнөө Та бид рүү нэг шил уншиж эмээдээ. За эмээдээ. За. Оо дуу.